Хамгаалангийн сүлдэрдээ Саян Баатарыг хадад байна амируулан мандуулаад Тулгаар төрүүлсэн байгуулагсны 2234 Ардын хувьсгалын түүхэн яруу алдар 104 жилийн маршал Хорлоогийн чавсны мэндэлсний 130 жилийн зөрүүлсэн хурдан шүлэн насны мөрдийн уралдааны түрүү магнаад Дорнод аймгийн чавсан сумын харьяат мөнх эрдний Наранболдын хээр аман үзүүд Сүхбаатар аймгийн Халзан сумын аймгийн алдар туяа шагдар сүрэнгийн эрдэнэ бэлгийн хар аман үзүүд Дорнод аймгийн чавсан сумын харьяат мөнх эрдний Наранболдын зард айргийн дөрөвт Дорнод аймгийн Мадуу сумын буян өндөр багийн харьяат Мягмар жавын Батсуурийн хонгор айргийн тавд Дорнод аймгийн Чойбалсан сумын харьяат Даваагийн Цэнжаргалын хонгор. Энэ сайхан хүлгүүдийг нь эргэх зургаатан хүргээ гарааны төхөөрөмжөө сэргүүлэхэд ган дөрвөн туурайгаар газрын хөрсөө бөмбөрдөж одоо хэмрэн гүйцэдсэн онгон сүлдэн бадарсан олон актын дундаа шалгараад энэ сайхан хүлгүүдийнх нь эрхэм сайхан шинжин гэвэл их эзэн Чингис хааны ижил найман шар адил өргөн тэнүү магнайдан эрдмийн буян шингэсэн өрнөн өөжим цээжиндэн бэрийн зогцон тодорсон сайхан жихэндэн сэрлэн цовоон илэрсэн төгрөг хархан нүдэнд нэтрийн золбааг илэлцсэн буган халуун сайхан хонгорын буян хурсан атлун сүргээс алтан төлөө магнаагааран агарын сэлгийг яран дэгдэж алын хоёр дараа асын барааг ширтэн дэгдэж уртаа нурууг хараа дэгдэж уужим талын туулан дэгдэж түмэн хүлгийн түрүүн тодрон ирсэн хүлгүүд нь мөнөөсөө мөн билээ. Тэр тоглолтоо дараа. Ма.